Хавшаал гэдэг маань өөрөө захирамжлан зохион байгуулсан байгууллагын тухайд ажилтан ажиллуулагч хоёрын хөлбийн харилцааг эхлүүлэх, өөрчлөх, дуусгалттай холбоотой тушаалыг одоо мөрдөх ажилтан буюу бусад одоо эрх бүхий албан тушаалтнууд заавал мөрдөх, даган биелүүлэх шин чанартай ийм одоо эргэцэн үр дагавар бүхий захиргааны акт байж байгаа. Тухайн байгууллага дээрх хөлбийн харилцаатай холбоотой хүний нөөцтэй холбоотой тушаалуудыг хүний нөөцийн менежер нь өөрөө төлөвлөдөг юм бол. Тэгэхээр хүний нөөцийн менежер хүн бол зөвхөн одоо хүний нөөцийн бодлогыг тодорхойлж өгдөг менежер хүн байхаас гадна хуулийн зохион мэдлэгтэй, хуульч одоо хуулийг уншиж судалсан, хөлмрийн тухай хуулийг бас тодорхой хэмжээнд мэдчихдэг ийм хүн байвал цохилтой байдаг л да. Хөлмрийн гэрээ байгуулад ажилтныг ажилд авсны дараа тухайн ажилтныг тухайн байгууллагад ажилд орсныг нь баталгаажуулж, хөлмрийн гэрээ байгуулсныг нь баталгаажуулж тухайн ажилтны тухайн байгууллагын ажилтан гэдгийг баталгаажуулж байгууллагын гүйцэтгэх захирал буюу эрх бүхий этгээд нь тушаал гаргаж ажилд авчдаг. Тэгэхээр ажилд авсан тушаал гаргаснаар ингээд тухайн ажилтан болоо ажилтаа боллоо гэсэн. За ажилд авсан тушаалыг бол хөлмрийн гэрээ байгуулснаас хойш 3 оны дотор ер нь хэвшлэн гаргах ёстой. Удаагаа дахин шаардлага байхгүй. Тушаал нь өөрөө маш товчхон, цомхон. Гэхдээ хувь зүүн үндэслэл нь бол яг нарийн тодорхой гарсан байх ёстой. Хөлмрийн гэрээнд тухайн хүний ямар ажил өөрөө хийх гэж байгаа тийм ээ. Тэгээ ямар хэмжээний цалин хөлс авах гэж байгаа, хэдэн цагаар ажиллах гэж байгаа болон бусад асуудлуудыг нарийн тодорхой зааж өгсөн байдаг учраас тушаал дээр бол ерөнхийдөө хөлмрийн гэрээнд зааснаар гэдэг үгийг оруулж өгснөөр тэр бүх асуудлуудыг бол шийдэж чаа гэсэн. За жишээлбэл загвар нэг байна л да. United Consulting хязгаарлагд бүр хариуцлагатай компани гүйцэтгэх захирлын тушаал гэдэг ажилд авсан тухай гэдэг энэ тушаал байж хахад тушаалыг үндэслэж байгаа тэр хэсэг маань ажилд авч байгаа тушаал учраас хөлмрийн тухай хуулийн 21-р зүйлийн 21-1, 23-р зүйлийн 23-ын 2-3 дахь заалт болоод иргэн дээ уран чимэгтэй байгуулсан хөлмрийн гэрээг үндэслээд тушаахна гэдэг. Ингээд үндэслэлүүд нь гараад ирчихэж байгаа. За энэ үндэслэл нь юу тухай үндэслэл юм бэ гэхээр уран чимгийг тухайн байгууллага ажилд авахдаа 3 сарын туршилтын хугацаар авах гэж байгаа учраас туршилтын хугацааг зааж өгдөг 23-р зүйлийн 23 гэсэн энэ зүйл заалтыг баримталж байгаа. Нөгөө талаар уран чимэгтэй байгуулсан нөө хөлмрийн гэрээг үндэслэж байгаа. Яг тэгэл хөлмрийн гэрээн дээр бүх асуудлуудыг тохиролцсон байгаа учраас. За ингээд нэбогоор 3 сарын туршилтын хугацаагаар ажиллах бай. Ажилтны туршилтын хугацааны цалин тооцож олож авахыг нэхлэн бодгочд зөвшөөрсгүй байна. Энэ туршилтын хугацаанд ямар цалин авахын хөлмрийн гэрээн заагаад өгчсэн байгаа тийм ээ. За ажилтнтай нууцлын гэрээ байгуулсан сургалт ажил чиглүүлэх сургалтыг одоо хийж туршилгажуулахыг хүний нөөцийн менежерт нь даалгасгүй гүйцэтгэх захирал тэгээд ингээд тушаал гарч идэв. За хэсэг хугацаа өнгөрсний дараа нөө уран чимэг маань 3 сарын дараа ажилдаа дадлах шаард түүнийг одоо жинхэнэ ажилуулах ийм тушаал гарч байгаа. За жинхэнэ ажилуулах тушаал гарахлаар нөгөө тушаал дээрх өмнөх тушаал дээр байсан хөлмрийн тухай хуулийн 23-р зүйлийн 23 гэсэн заалт алга болоод зөвхөн хөлмрийн тухай хуулийн 21-р зүйлийн 21-1 уран чимэгтэй байгуулсан хөлмрийн гэрээ мөн нөгөө талаар уран чимгийг ажилд жинхэнэ авахад ямар эрхцүү акт гарсан юм бэ? Тэр уран чимгийг ажилд авахад хэн одоо зөвшөөрсөн юм бэ? Захирлуудын хурлаар ороод энэ хүний ажил үүргээ гүйцэтгэж байгаа байдал нь таалагдж байгаа хангалттай гэж утсан учраас ажилд үргэлжлүүлэн ажиллах тухай тушаал гарсан юм уу? Эсвэл дээд хэмжээний албан тушаалын үнэлгээ гарсан юм уу тийм ээ? Тэр баримтч хүлний энд бас үндэслэл болж орж ирнэ. За тэгээд энэ хүнийг ажилд авсан жинхэнэ ажилтнаа тооцсон тухай тушаал гарч байгаа. Ингээд ажилд авч байгаа тушаал маань хугацаагүй гарах хэвээр. Гэтэл нүүдлэр бас жирэмсэн эмэгтэй хооронд ажиллаж байгаа тийм ээ. Урт удаан хугацаанд өвчтэй байгаа хүний хооронд ажиллаж байгаа гэх мэтчлэн энэ тохиолдолд бол бас нөгөө хугацаа зааж өгч байдаг. За тэгэхээр өөрөөр хэлбэл нөгөө уран чимэг гэдэг ажилтан маань жилийн дараа хүүхэд асрагч хүлээ авчээ гэж үзье. За жилийн дараа хүүхэд асрагч хүлээ авсны авсан тэр хойгоор нь Ц гэдэг хүнийг ажилд авуулсан. Тэгэхээр Ц гэдэг хүнийг ажилд авахдаа хөлмрийн гэрээнд хугацаатай байгуулагдсан. Яг тэгвэл уран чимгийг хүүхэд асрагч хүлээдэг байх хугацаанд ажилласгүй гэдэг. За энэ тохиолдолд хөлмрийн тухай хуулийн 21-р зүйлийн 1, 23-р зүйлийн 1 гэсэн энэ заалтуудыг удирдлаг болгож өгдөг. Энэ заалтуудыг удирдлаг болгосон учраас хугацаатай хөлмрийн гэрээ байгуулж болж байгаамаа гэж. Хөлмрийн гэрээ байгуулахгүйгээр хүнийг ажиллуулж болохгүй гэдэг шиг ажил авсан тушаал байхгүйгээр тухайн ажилтнанд цалин мөнгө тооцогдох тийм үү? Ийм одоо эргэцүүн одоо боломж нь хаагдчихж байгаа учраас ажил авсан тушаал зайлшгүй байх шаардлагатай.